За, сайн байцгаана уу? Бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. За, манай Grand Systems-ийн одоо ээлжит азтнаа тодруулах live эхэлж байна. За, сайн байцгаана уу? Бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. За, бүгдэнд нь гайхалтай өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр бол одоо энэ 7 хоногийн сүүлийн өдөр тохиож байна. За, мэдээж одоо баасан гараг бүгдээрээ бас ажил төрөл дээрээ байцгааж байгаа. Та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. За, Grand Systems-ийн хамт олон болвол за цагаан сарын одоо баярын урамшуулал болгож үнэгүй сугалааныхаа 3 дахь ээлжийг бол одоо эхлүүлсэн байгаа. Тэгээ өнөөдөр бол бас одоо азтангаа тодруулахад бэлэн болсон байна. За, өнөөдөр бол нийтдээ сая төгрөгийн 500 мянган төгрөгийн хоёр азтан тодруулж 1 сая төгрөгийн одоо хонжуурын сантай үнэгүй сугалааныхаа азтанг тодруулахад бэлэн болсон байна. Эд мөнгөний хонжвор сугалаа явуулах сангийн яамны тусгай зөвшөөрөлтөй хөрөнгийн биржид бүртгэлтэй буух эзэн буцах хаягтай Grand Systems-тэйгээ хамт байдаг та бүхэндээ маш их баярлалаа. За, тэгэхээр бид бүхэн болвол одоо эд мөнгөний хонжвор сугалаандаа сар шинийн баярын одоо урамшуулал болгож гоё гэнтийн бэлгүүдийг задалж байна. За, мөн дээрэс нь та бүхэндээ за байртай Монгол гээд хоёр өрөө байрыг бол шинээр одоо цагаан сарын босгон дээр бол оруулж ирсэн байгаа. За, энэхүү байр маань бол за Ярмагт буюу одоо Сакура хотхонд за 51.7 м квадрат, за өмнө нь одоо хүн амьдарч байгаагүй дөнгөж ашиглалтанд орсон. За, ийм гоё одоо байрыг бол та бүхэндээ 30 мянган төгрөгөөр одоо байртай болох боломжийг олгож байна. За, 30 мянган төгрөгөөр зах зээлийн үнэ одоо 300 400 саяар үнэлэгдэж байдаг байртай болно гэдэг бол маш гоё шүү дээ, найзуудаа. Тийм болохоор манайхан бүгдээрээ та бүхэн маань сугалаагаа аваад ороод ирээрэй гэж бас та бүхнээсээ хүсэх байна. За, тэгээд мэдээж хэрэг одоо манай хонжврууд бол байсаар байна. За, Ланд 300 автомашин 30 сая төгрөгийн хонжврууд гэх мэтчилэн одоо та бүхэндээ бас энэ зүйлийг нь танилцуулаад явъя гэж бодож байна. За, 33 болсон байна. 33-уулаа сайн байцгаана уу? За, өнөөдөр бүгдээрээ үнэгүй сугалаандаа гоё идэвхтэй ороод ирсэн байх гэж бодож байна. За, Бэку аз ивэгээ гэсэн байна. Наран гарав нараа аз аз гэсэн байна. За, тэгээ манайхан гоё коммент бичээрэй. Зүрх давалгаа явъя, тийм ээ. Аз аз гээд гоё коммент давалгаа цөмөрөө бас явцгаая. За, та бүхэндээ бас мэдээллүүдийг бас танилцуулаад явчихъя. За, Grand Lotto CGMN гэсэн вебсайт руугаа та бүхэн маань зочилж ороод Grand Lotto CGMN өөрсдийнхөө утас буюу одоо Safari хэсэг дээр хайгаад орох боломжтой. За, ингэнгүүт манай вебсайт албан ёсны эрхтэй вебсайт гараад ирж байгаа. За, энэ дээр бол хонжууруудын буюу одоо идэвхтэй хонжууруудын мэдээлэл та бүхэнд одоо яг одоо харагдаж байна. Тэгэхээр Land 300 2025 оны тэг километртэй Land 300 автомашин маань харагдаж байна. Нэг сугалааны үнэ 30 мянган төгрөгөөр одоо авах боломжтой. Шууд оролцох гэдэг зэстэй дараа л та одоо нэг таван алхмыг дарааллын дагуу хийгээд сугалаандаа оролцох боломжтой. Том мөнгө, том боломж 30 сая төгрөг. За, мэдээж одоо гарааны бизнес эхлүүлж байгаа, эсвэл амьдралаа эхлүүлж байгаа, магадгүй одоо хичээл сургуулаа төгсөж байгаа, сургуулийн төлбөр гээд олон зүйлүүд болж байна. Хавар цаг ирсэн байна. Та бүхэнд одоо бэлэн мөнгөний хэрэгцээ байх юм бол 30 мянган төгрөгийг 30 сая төгрөг болгож авах боломж бол бас байгаа. Тэгэхээр том мөнгө, том боломжтойгоо бас хамт байгаад нэгдээрэй. За, миний түрүүний ярьсан нөгөө нэг байртай Монгол хоёр өрөө байр. За, Ярамгийн Сакура хотхонд за 51.7 м квадрат дөнгөж ашиглалтанд орж байгаа цоо шинэ хоёр өрөө байрыг бол та бүхэндээ өгөхөөр бэлдсэн. Тэгэхээр энэ маань бол 30 мянган төгрөгийн одоо үнийн дүнгээр та сугалаандаа оролцох боломжтой. За, мөн дээрэс нь сая төгрөгийн азтан мөн одоо за энэ бол одоо ирэх 7 хоногт бараг тодрох болов уу гэж би бодож шүү. Тэгэхээр 60% дүүргэлттэй явж байна. За, сая төгрөгнийхээ азтанг ирэх 7 хоногт тодруулах нь байна. За, мөн одоо 13 дахь машинаа бид бүхэн Хэнтий аймгийг одоо азтанд өгөөд явуулсан. Дараагийн маань одоо мянган төгрөгийн, тийм ээ, автомашин бол бас одоо орж ирсэн байгаа. Та бүхэндээ бас мэдээлэлээ хүргээд лайваараа танилцуулаад ингээд явж байгаа. За, Lexus IS 300h SR2 буюу full option загварын энэ машин. За, 5 тухтай аюулгүй жолоодлого, таныг одоо хол замд ч бай, ойр замд ч бай, ер нь Улаанбаатар хот дотор ч гэсэн зорчиход хамгийн гол нь аюулгүй эсэн мэнд зорчуулах боломжийг бол энэхүү машин олгож байгаа. Тэр нь яаж ийнэ гэхээр 8 талын саад мэдрэгчтэй, за мөн одоо сохор бус буюу харагдахгүй орчныг бол одоо саад мэдрэгчээрээ бол танд одоо мэдээллийг өгөөд байх нь байна. Дээрэс нь дөрвөн дугуй хөтлөгчтэй. За, энэхүү одоо Lexus IS 300 дотор бол дөрвөн дугуй хөтлөгчтэй загвар бол маш ховор байдаг. За, энэ Lexus-ыг одоо энэ IS-ийг бол ерөнхийдөө 2020 оноос 25 оны хооронд үйлдвэрлэгдсэн. За, тэгэхээр одоо. 2025-аас онд үйлдвэрлэгдсэн гэхээр 20-25 оны хооронд үйлдвэрлэгдсэн гэхээр маш цөөхөн үйлдвэрлэгдсэн гэсэн үг. За, дээрээс нь хэлэхэд 2016 онд одоо энэхүү машиныг үйлдвэрлээд 2025 онд 2 сард энэхүү Монголд орж ирсэн ийм машин байгаа. Тэгэхээр одоо ер нь бол option болоод загвар хийц хэлбэрийн хувьд, тийм ээ. За, тэгээд тоноглолуудын хувьд гэх юм бол маш гоё 17 R обводыг тавьчихсан байсан. За, тэгээд өөрийн одоо ориг дэлгэц хөгжимтэйгөө мөн дээрээс нь хэлэхэд 110 вольтын одоо цахилгаан гаргадаг гэсэн үг. Тэгэхээр одоо магадгүй машиндаа, тийм ээ, түгжрэлд явж байгаа таны утсыг цэнэглэхэд бол ямар нэгэн батарейны хохирол учруулахгүй байх нь ээ. За, ийм машин байгаа. Дээрээс нь iPhone 17 Pro утас маань бол бас зарлагдчихсан байгаа. За, өмнөх одоо утас маань бол дүүрсэн. За, маргааш юм уу нөгөөдөр бол одоо азтангаа тодруулах байх аа. За, дээрээс нь дахиад одоо дөнгөж саяхан хүн бүрт азын сугалаа үнэгүй сугалаагаа бол бас нээчихсэн байгаа. 1%-тай явж байгаа юм байна. За, тэгээд пэйж хуудсан дээрээс, веб сайтан дээрээс та бүхэн маань юуг харах вэ гэхээр удахгүй болох тохирлуудыг харах боломжтой. Жишээлэх юм бол одоо яг та live ыг үзэж байгаа хүн бүрт азын сугалаа гэсэн үнэгүй сугалааны live бол одоо явагдаж байна. За, мөн одоо энэхүү 13 цагаас маргааш, тийм ээ, 3 сарын 7-нд 13 цагаас iPhone 17 Pro утасныхаа азтанг тодруулах нь ээ. Ингээ удахгүй тохирлуудыг бас та харах боломжтой. Мөн одоо тохирлын ялагчдыг бас live ын шууд үзэх боломжтой. Жишээлэх юм бол Toyota CHR гээд одоо машины live ыг үзье гэх юм бол энэхүү live үзэх гэсэн дараад ингээд та live аа үзчих боломжтой. Энэ бол 3 сарын 1-нд явагдсан одоо тохирол байгаа. За, ингээд веб сайтн дээр маань бол ерөнхий нэг иймэрхүү мэдээллүүд нь байж байгаа. Хонжуурын мэдээлэл, удахгүй болох тохирол, мөн одоо өмнөх тохирлын ялагчдыг үзье гэх юм бол та бүхэн шууд үзчих боломжтой. За, миний одоо хэлэх гээд байгаа зүйл юу вэ гэхээр Land 300 автомашина манайхан сугалаагаа гоё яаралтай авъя найзуудаа, ах эгч нараа, live ыг үзэж байгаа манай Grand System-тэй хамт байдаг та бүхэн маань гоё сугалаагаа авъя. Land 300-аа бас эзэнд нь одоо тодруулаад өгье. А тийм болохоор ер нь бол одоо 21% тайгаа болохоор өнөө маргаашгүй маш хурдцтай дүүрээд явна. Тийм болохоор манайхан ингээд сугалаагаа аваарай. Нэг сугалааны үнэ 30 мянган төгрөг, хоёр сугалаа 60, гурван сугалаа 90 мянга гэх мэтчилэнгээр авах боломжтой. За, сугалаанд хэрхэн яаж оролцох вэ гэхээр веб сайтаас сугалаа авч байгаа бол та шууд оролцох гээд энэ цэсэн дээр дараад таван алхам байгаа. За, эхлээд утасны дугаараа оруулах байгаа. Утасны дугаараа оруулаад дараагийнх цэс дээр дарангуут сугалааны тоо ширхгийг хэдийг авах вэ гэсэн одоо цэс гараад ирнэ гэсэн үг. За, тэгэхээр би та бүхэндээ бас гэс харуулчихъя. За, энэ дээр ингээд утасны дугаараа та өөрийнхөө утасны дугаарыг бичиж оруулчихнаа. За, ингээд дараагийнх цэс дээр дарлаа. За, та сугалаа худалдаж авах тасалбарынхаа тоо ширхгийг оруулна уу? За, гурван ширхэг сугалаа худалдаж авъя. Дараагийнх дээр дарлаа. Ингэнгүүт Land 300 автомашин, тийм ээ. За, гурван ширхэг сугалаа. Нийт сугалааны үнийн дүн 90 мянган төгрөг. Утасны дугаараа та өөрөө тулгаж баталгаажуулаад дараагийнх цэс дээр дарчихна. Ингэхээр таны төлбөрийн сонголт гараад ирнэ. QPay юм уу банкар төлөх. За, QPay-ээр төлөх сонголтыг сонгоод дараагийнх дээр дарлаа. За, ингээд програм автоматаар уншиж байгаад таны эхний ээлжинд сугалааны код гараад ирнэ. За, сугалааны кодыг бол програм автоматар рандомоор бол боловсруулж танд өгдөг. Тэгэхээр ямар нэгэн хүний одоо гар хөл ордоггүй. За, ингээд одоо банкныхаа өөрийн хэрэглэдэг банкныхаа application ыг сонгоод төлбөрөө төлөх боломжтой. За, ингээд төлбөрөө төлснөөр танд за нэг одоо 2-3 секунд юм уу 2-3 минутын дотор, ачаал ихтэй явах юм бол 2-3 минутын дотор манай одоо таны утасны дугаар руу албан ёсны дээрээс нь таны утасны дугаар руу НӨАТ-ын баримт бас мессежээр илгээгдэж очиж байгаа. Тэгэхээр та бүхэн маань 1000 төгрөгөөр цуглаан авсан бай, 30 мянган төгрөгөөр цуглаан авсан бай. НӨАТ-ын баримтыг та бүртгүүлээд мөн бас одоо и баримтаас азтан болох ийм боломж бол танд байгаа шүү. За, 63 63-нд өдрийн мэнд хүргэе. Бүгдээрээ сайн байцгаана уу? За, асууж тодруулах зүйл байх юм бол гоё асуугаад яваарай. За, аз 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 гэсэн хүмүүс зөндөө байна. Гоё аз давалгаа гоё явсан байна. Гоё байна. За, одоо зүрх давалгаа явъя манайхан гоё зүрхээр булъя, тийм ээ. Одоо үнэгүй сугалаа, тийм ээ. Ямар ч одоо танаас мөнгө гараагүйгээр та сугалаа худалдаж аваад ингээд 500 мянган төгрөгийн азтан болох гэж байна. Өнөөдөр бол 500 мянган төгрөгийн хоёр азтан тодруулна. Мэдээж хэрэг нэг хүн бол нэг утасны дугаараас 7 хоногт нэг л удаа сугалаа худалдаж авах боломжтой. Нэг л сугалаагаар энд оролцож байгаа. Нийтдээ бол нэг за 4-5 мянган хүн бол оролцож байгаа байх. Тэгэхээр энэ дундаас бол хоёр азтан тодруулж бэлэг бэлгийн дээд бэлэн мөнгө болох 500 мянган төгрөгийн азтан тодруулнаа. За, гоё байж та манайхаан зүрх давалгаа гоё явж байна. За, тэгээд мэдээж би өнөөдөр бол одоо энэ live ыг дууссаны дараа за 15 цаг байна уу, 15 цаг 30 минутын аль нэгээс та бүхэндээ. Одоо Pen top fan ээ тодруулна. Дээрээс нь хамгийн гоё одоо коммент бичсэн нэг хүнийг тодруулна. Хамгийн их share хийсэн нэг хүнийг тодруулж бас бэлэг бэлгийн дэд бэлэн мөнгийг бас та бүхэндээ өгье гэж зорж байна. Тэгэхээр та бүхэн маань бас одоо 15 цагаас юм 15 цаг 30 минутаас орж ирээд гоё live аа үзээрэй гэж бас та бүхнээсээ хүсэх байна. За, тэгээд гоё комментийг бие биендээ бичээд гоё бие биендээ хөрөнгө оруулалт оруулж байгаа та бүхний минь одоо зорилго нэгтэй хүмүүс цөмөөрөө. Тийм болохоор энэ машины одоо та сугалаа худалдаж авснараа магадгүй та азтан болох юм бол мянга мянган хүмүүс танд одоо гоё автомашин бэлэглэж гин гэсэн үг. А хэрвээ өөр хүн азтан болох юм бол таны энэ худалдаж авсан сугалаа чинь хэн нэгэнд аз жаргал бэлэглэж гин гэсэн үг шүү дээ. Тийм болохоор бүгдээрээ зорилго нэгтэй ийм хүмүүс байгаа. За, тэгээд асууж тодруулах зүйл байх юм бол асуугаарай. А манай Grand Systems бол 2025 оноос эхэлж эд мөнгөний хонжоо сугалаа явуулах сангийн яамны тусгай зөвшөөрөлтэй, Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй, за албан ёсны эрхтэйгээр сугалаа явуулдаг, мөн дээрээс нь бөмбөлгөний машиныг ашиглаж болбол одоо сугалаа явуулдаг байгаа. За, тэгээд хэн нэгэн одоо тань руу, тийм ээ, гараараа код бичээд илгээж байгаа зүйл байхгүй. Мөн одоо хэн нэгэн, тийм ээ, таны сугалааг хуйлаа шилэн хоргонд хийгээд гараараа сугалж байгаа зүйл байхгүй. Бүгдийг програм болон автоматар шийдсэн, тийм ээ. 21-р зуун техник технологийн 90 үед бол бид бүхэн яг энэ цаг үетэйгээ хөл нийлүүлэн алхаж мөн одоо дэлхийн стандарт сугалаа яаж явагдаж байна гэдэг бүх зүйлийг судалсны үндсэн дээр бөмбөлгөний машиныг бол одоо сонгож оруулж ирсэн. Дээрээс нь программыг бол одоо автоматар та гүйлгээний утга дээр утасны дугаараа бичээд үнийн дүнгээр шилжүүлэхэд програм автоматар таны үнийн дүнг задлаад, тийм ээ, 5000 төгрөг байх юм бол 1000 төгрөгийн сугалаанаас 5 одоо сугалааны кодыг автоматар рандомоор тань руу боловсруулж илгээдэг ийм байгаа. Тийм болохоор та бүхэн маань бас энэ бүх зүйлийг судлаад гадуур маш олон сугалаанууд явагдаж байгаа. Тэгэхээр та бүхэн маань бас судалж байгаад, тийм ээ. За, сангийн яамны Facebook page хуудсаар нь ороод эд мөнгөний хонжоо сугалаа явуулах зөвшөөрөлттэй ямар компаниуд байна, тийм ээ. Нэг 10 хүрэхгүй компаниуд байгаа. Тэрийг сайхан судалж байгаад ингээд одоо баттай бодитой барьж авахад одоо ойлгомжтой зүйлийг сонгож оролцоорой. Тэгээ манай Grand Systems-ийг сонгодог та бүхэндээ маш их баярлалаа. За, Grand Systems-ийн хамт олон болвол 2026 он гараад гал морь жил гараад цагаан сарын бэлэг болгож одоо Монгол хүн болгон орох боломжтой үнэгүй сугалааг бол эхлүүлсэн. За, тэгэхээр үнэгүй сугалаа маань болвол одоо дүүргэлт нь хурдтай яваад байх юм бол 7 7 хоногоор бол ингээд азтангаа тодруулаад явна. Гэхдээ нэг хүн бол нэг л сугалааны эрхээр өрсөлдөх боломжтой. Нэг утасны дугаараас нэг л сугалааг авна гэсэн үг шүү. Тэгэхээр та бүхэн маань азтай ёроолтой байгаад сайхан үнэгүй сугалаанд ороод 500 мянган төгрөгийн эзэн болох боломжтой. За, үнэгүй сугалааны бол нийт одоо хонжуурын сан 1 сая төгрөг. За, үнэгүй сугалааны тохирлын өдөр хоёр азтанг 500 500 мянган төгрөгөөр одоо урамшуулах юм аа. За, асуусан зүйл байвал гоё хариулъя, тийм ээ. За, аз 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 эвэгээ л гэсэн байна. Баярлалаа. Аз эвэгээ гэсэн байна. За, Болдоо Сүхбат Наранжаргал аз эвэг Бат Орших Дорж аз эвэг Амгалан Баяр аз эвэг гоё байна. Манайхаа Мишель. За, Ц цэг Ламжав аз эвэг Инх Амгалан аз аз гэсэн байна. За, та бүхнийг минь бүгдэнгийн сайхан аз эвэх болтугай. За, дэлгэцэн дээр одоо мэдээж манай энэхүү одоо тохирлыг явах live ыг үздэг хүмүүс бол мэдж байгаа байх, үзэж амждаггүй хүмүүс байх юм бол та бүхэндээ тайлбарлаж өгье. За, энэхүү одоо үнэгүй сугалаанд маань тэгээс 9 хүртэл одоо цифр багана хэлбэрээр байршсан байна, тийм ээ. Тэгэхээр тэгээс 9 хүртэл цифр маань юу вэ гэхээр таны сугалааны одоо эхний орон гэсэн үг байхгүй юу? За, тэгэхээр энд бол тэгээс 4 хүртэл 981 одоо сугалаа байна гэсэн үг. Тэгээс 4-өөр эхэлсэн, тийм ээ, тэг 1 2 3 4 гэсэн цифрээр эхэлсэн 981 сугалаанууд байна гэсэн үг. За, 5-ын одоо цифрээр эхэлсэн 95 ширхэг сугалаа байна гэсэн үг. За, эдгээр сугалаанаас өнөөдөр хоёр л хүнийг тодруулж, за хүн тус бүрд нь 500 500 мянган төгрөгийн одоо аз одыг нь мялаах энэ live маань явагдаж байгаа шүү. За, тэгээд сугалаанд оролцож байгаа бүх хүмүүстээ амжилт хүсье гэсэн байна. Ямар гоё юм бэ? Амжилт хүсье. Хэн нэгэнд бас гоё аз од амжилт бүтээлийг хүсэж байдаг. Танд бас одоо аз жаргал, тийм ээ. Амжилт бүтээл аз одыг хүсье. За, тэгээд мэдээж хэрэг тохирлоо бас явуулахаас өмнө та бүхэндээ бас дараагийнхаа бөмбөлгөнийхөө машиныг бас танилцуулъя гэж бодож байна. За, тэгээд эд мөнгөний хонжил сугалаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтэй Grand Systems-тэйгээ нэгдээд хоёр өрөө байртай болоорой. Улаанбаатар хотод амьдардаг ч бай, хөдөө орон нутагт амьдардаг ч бай. Магадгүй одоо яаралтай ажлаар Улаанбаатар хотод ирэхэд бол байр шиг хэрэгтэй зүйл алга, тийм ээ. Магадгүй одоо амьдралаа эхлүүлж байгаа залуу хосууд, залуу гэр бүлүүд байр авъя гэж зорж байгаа бол магадгүй хуримтлалаасаа та нэг. Тийм ээ. За 30 мянган төгрөгөөр, 150 мянган төгрөгөөр 5 сугалаа авдаг ч юм уу. Ингээд нэг сугалаа аваад үзээрэй. Магадгүй та хоёр өрөө байртай болчих юм болов. Манай Grand Systems-ийнхэн бол нийгмийн хариуцлагынхаа хүрээнд бас монголчууддаа хувь нэмэр оруулж байгаа, ахуй амьдралд нь тус нэм болж байгаа, монгол хүмүүсийн зүрх сэтгэлийг бие биед нь зориулж байгаа, нийт нь нэгний төлөө, нэг нь нийтийнхээ төлөө, тийм ээ. Энэ гоё зорилгыг үндэслээд хоёр өрөө байрыг бол оруулж ирсэн байгаа. Цоо шинэ. За өмнө нь одоо хүн амьдарч байгаагүй дөнгөж 2025 онд ашиглалтанд орсон 51.7 м квадрат хоёр өрөө байр. За тэгээд Яармагт, тийм ээ, бас гоё одоо цэвэр агаар тийшээ чинь бас ч гэж агаас агаарын бохирдол бол гайгүй байдаг. За зундаа бол одоо уушаа богд уул руугаа алхаж болж байна, тийм ээ. Эрүүл амьдрах тэр дадлыг бас танд төлөвшүүлж болж байна. Гэх мэтчлэн бол Яармаг бол одоо бас өмнө нь бол одоо магадгүй 7 8 жилийн өмнө бол бас нэг жоохон хотын жоохон захтуу байдаг байсан бол одоо бол тийшээ сургууль, цэцэрлэг, тийм ээ, одоо бүх зүйл нь тэнд одоо байдаг болчихсон болохоор бас нэг одоо хотын бас нэг хүн ам төвлөрсөн нэг томоохон цэг болсон. Тийм болохоор тэнд бол илүү тав тухтай, аюулгүй эрүүл орчинд бол танд одоо байрыг сонгож бид бүхэн оруулж ирсэн байгаа. Тэгэхээр гоё байраа аваарай, байрдаа идэвхтэй оролцоорой гэж бас та бүхнээс хүсье. Байртай Монгол оюун бол үргэлжлэн. Тийм болохоор ингээд эхний одоо азтангаа гяс тодруулъя цөмөөрөө. Тийм болохоор сугалаагаа аваад ороод ирээрэй найзуудаа. Манайхаа бүгдээрээ яараарай гэж хүсье та бүхнээсээ. Цөмөөрөө зорилго нэгтэй хүмүүс болохоор яарах хэрэгтэй. Гяс сугалаагаа аваад гяс азтангаа тодруулаад дараагийнхаа байрыг хаана авмаар байна, хаана объектыг сонгоод за тэнд л нэг би байр аваад тэнд амьдрмаар байна гэх юм бол коммент бичээрэй, тийм ээ. Дараагийнхаа байрыг бас та хэдийнхээ комментээс сонгож байгаад боломж бололцоонд байр, шинэ байр байх юм бол тэнд нь бас авъя. Тэгэхээр дараагийнхаа байрыг хаана сонгомоор байна объектоо тий тэрийгээ бас гоё бичээрэй. Тийм болохоор манайхан гоё яараарай, сугалаагаа аваарай. Ланд 300 автомашиныхаа сугалааг аваарай. Магадгүй мартын 8-наас өмнө дүүрчих юм бол гоё ээжүүдийг, бүсгүйчүүдийг баярлуулъя. Бүр цаашлаад яах юм бол 3 сарын 18-нд дүүрчих юм бол эр цэргийн баяраар гоё эрчүүдийгээ баярлуулъя, тийм ээ. Гайхалтай хань ижлээ, тийм ээ. Өмөг түшиг. За нэг айлын бат бэх одоо баг нь болж байдаг сайхан эр нөхрүүдийгээ бас гоё баярлуулъя. Төмөр хүлэг Ланд 300 автомашин 2025 оны тэг километртэй. За тэгээ Мөнххадаагаас худалдаж авсан гайхалтай сайхан төмөр хүлэг байгаа. Энэ сайхан төмөр хүлгийн эзнийг бас маш хурдан тодруулъя. Манайхан бүгдээрээ яараарай, сугалаагаа аваарай гэж бас та бүхэндээ давхар давхар хэлмээр байна найзуудаа. За тэгээд аз ивээг амжилт хүсье гэж байна. За ингээд та бүхэндээ мэдээж одоо өнөөдрийнхөө сугалааг явуулах бөмбөлгөнийхөө машиныг бас танилцуулъя, тийм ээ. За манай бөмбөлгөний машин бол дөрвөн шилэн хорохтой, морохтой гэж ерөнхийдөө мэдж байгаа дэлхийн стандартын дагуу бол одоо хаана юу яаж явагдаж байна гэдэг бүх зүйлийг судлаад энэхүү бөмбөлгөний машинаа авсан. За мөн одоо бөмбөлгөний машиныхаа дээд талд нь томруулагч линзтэй. Энэхүү томруулагч линз бол энд бөмбөлөг гарч ирэхэд энэ доод хэсэгт нь бол бөмбөлгөний серийн дугаарыг бол томруулаад харуулдаг байгаа гэх жишээгээр. За ингээд дөрвөн шилэн хорохтой, дөрвөн шилэн хорго маань тус бүрдээ за ийм бөмбөлөгтэй байгаа. Тэгэхээр манайхан бүгдээрээ бас мэдж байгаа байх. За энэхүү бөмбөлгийг манайхан сайн хараад аваарай. За тэг 1 2 3 4 5 6 7 8 9 гэсэн цифрүүд бол байршсан байгаа. За нэг дахь шилэн хоргоны бөмбөлөг, тийм ээ. За хоёр дахь шилэн хоргоны бөмбөлөг. За тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За мөн одоо тэгээс 9 хүртэлх цифрүүд маань байршсан. За гурав дахь шилэн хоргоны бөмбөлөг. За мөн одоо тэг 1 2 2 3 4 5 6 7 8 9. За гурав дахь шилэн хоргоны бөмбөлгийг та бүхэндээ харууллаа. За дөрөв дахь шилэн хоргоны бөмбөлөг. За тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За мөн адилхан одоо тэгээс 9 хүртэлх бөмбөлгнүүд маань бол одоо ингээ байршсан байгаа. Мэдээж одоо бөмбөлгөнийхөө машиныг ажиллуулахад бол та хэддээ бас цифрийг нь харуулж байгаад бол хийдэг. За эхний бөмбөлгөний машин ажиллалаа. Бөмбөлөг гарч ирлээ. Цифр програм руу орлоо. За ингээд 50 секундын дараа хоёр дахь бөмбөлгөний машин, дахиад 50 секундын дараа гурав дахь бөмбөлгөний машин ажилладаг. Энэ зарчмаар бол явагддаг байгаа. За тэгээд дээрэс нь Монгол улсдаа албан ёсны зөвшөөрөлтөөр үйл ажиллагаа явуулдаг. За хэмжилт одоо шалгалт тохируулгын гэрчилгээг нь бол авсан. Энэхүү одоо бөмбөлгөний бөмбөлөгүүд тус бүр дээр нь за ингээд одоо шалгалт тохируулгын гэрчилгээг бол авч яг одоо хэмжил зүйн газарт нь хэмжүүлээд, тийм ээ, яг нэг стандартын дагуу бөмбөлгөнүүд байна гээд ингээд гэрчилгээ бол олгодог байгаа. Тэгэхээр энэ гэрчилгээнүүдийг нь бол бүгдэнг нь авчихсан байгаа. За ингээд бодоод үзэхэд бол Grand Systems бол за эд мөнгөний хонжир сугалаа явуулах албан ёсны сангийн яамны зөвшөөрөлттэй, за хөрөнгийн биржид бүртгэлтэй, за тэгээд хэн нэгний нөлөө буюу гар хуруугаар одоо програм. Код бичээд, тийм ээ, тан руу илгээж байгаа зүйл байхгүй. Ил тод шулуун шударга бөмбөлгөний машинаар ингээд явуулаад аздангаа тодруулдаг. За, дээрэс нь тан руу НӨАТ-ын баримтыг эргүүлээд илгээдэг гэх мэтлэн ингээд маш олон давуу талтай байгаа. Тэгэхээр та бүхэн маань бас судлаад үзэж хараад Grand Systems-тэйгээ нэгдээд хэрвээ сугалаагаа аваагүй амжаагүй байх юм бол сугалаагаа аваарай. 1000 төгрөгөөр Lexus IS 300 автомашин 5 тухын баталгаа, аюулгүй одоо тэр зорчих баталгаа болсон гоё машины эзэн болоорой. Land 300 машины эзэн болоорой. За, тэгээд 51.7 м квадрат 2 өрөө байр, цоо шинэ байрны эзэн болоорой гэж хүсэж байна найзуудаа. Тэгэхээр манайхан бүгдээрээ гоё сугалаагаа аваад идэвхтэй сайхан ороод ирээрэй гэж бас та бүхэндээ хүсье. Сугалаа дүүрлээд л бол 1-2 хоногийн дотор аздангуудаа тодруулаад явна гэсэн зорилготой байгаа шүү манайхан. Тийм болохоор идэвхтэй сайхан сугалаагаа аваарай гэж бас та бүхнээсээ хүсье. За, ингээд Улаанбаатар хотод маань 13 цаг 23 минут болжээ. За, Нарантуул эгч маань 100% гэсэн байна. 100% эгчээ. За, Азийн тэнгэр чамайг ивээж сугалааны аз чам дээр буух болтугай. Өнөөдөр аз чинь тайлж байна. Хамгийн гоё бэлэг чамд ирэх болтугай л гэсэн байна. Ямар гоё зүйл бичдэг юм бэ? Тэгээд энэ гоё зүйлүүдийг бас бие биендээ гоё зориулж бичиж байгаад баярлалаа. За, Зоригт ариун болор ажил үйлсэд нь үргэлж өөдөө мандаж бадарч явах болтугай л гэсэн байна. Маш гоё байна. Гоё комментуудыг бичиж байгаарай. Би бол ингээд live уудаа үзэж байгаа, live ууд одоо жишээлх юм бол өнөөдрийнхөө одоо live аар, тийм ээ. За, оройн 3 цагийн live аар бол одоо коммент, гоё коммент бичиж байгаа. Хэн нэгэнд эерэг зүйлийг илгээж байгаа. Эсвэл магадгүй зүрх сэтгэлээсээ зориулж гоё комментийг хэн нэгэнд хэлж байгаа. Тэр комментийг бол тодруулж нэг хүнийг бол шагная. Дээрэс нь ахиад хамгийн их share хийдэг, мэдээллийг бусдад түгээхийг зорьдог, үргэлжлэн хамт байдаг нэг хүнийг бас share аздангаар тодруулъя. За, тэгээд мэдээж бүх одоо пост, бүх live time маань манай Grand Systems-ийн мэдээлэлтэй хамт байдаг нэг топ fan ээ бас тодруулж милай гэсэн зорилготой байгаа. Тэгэхээр өнөөдөр бол 15 цагаас ерөнхийдөө тэрхүү live аараа эргэж та бүхэнтэйгээ бас уулзна гэж зорж байна. За, яаж авдаг юм бэ гэж юм. За, яаж авах вэ гэхээр та Grand Systems-ийн одоо 30 мянган төгрөгийн Land 300 автомашинд хэрвээ оролцъё гэх юм бол яг энэхүү live н дээр бол pin post нь байж байна. За, 52 22 14 66 23 гэсэн Grand Systems-ийн албан ёсны дансны дугаар байгаа. Энэ дансны дугаар руу та нэг сугалааны үнэ 30 мянган төгрөгийг шилжүүлээд Land 300 автомашинд оролцох боломжтой болж байгаа. Гүйлгээний утга дээр нь утасны дугаараа бичихэд хангалттай. Таны утасны дугаар руу за код очино, линк очино, и баримт чинь очино гэсэн үг. За, эсвэл та Grand Lotto CMN гэсэн вебсайтаар ороод сугалаагаа худалдаад авах боломжтой. За, вебсайт дээр бол идэвхтэй хонжууруудын бүх мэдээллүүд байгаа шүү манайхаан. За, тэгээд аз ивээгээ амьдралд нь гэрэлтэж байх болтугай л гэж байна. Баяр хишиг. За, баярлалаа. Баттулга би аздныхаа шагналаа авмаар байна шүү л гэж байна. За. За, танай хамт олонд өндөр амжилт хүсье. Сайхан өдөр байна гэж энэ үлзий баярлалаа. Баярлалаа та нартаа ажилд нь улам их амжилт хүсье. Соко соко маш их баярлалаа. Гоё комментүүдийг бичиж байгаад баярлалаа. За, ингээд нэг сайхан лайкаар болчих тийх үү? За, лайкаар болъё. За, тэгээд аздангаа тодруулъя. За, гоё лайк явж байгаарай манайхаан. За, ингээд эхний шилэн хоргондоо бөмбөлгнүүдээ хийгээд эхнийхээ одоо азданг тодруулъя. За, өнөөдрийн одоо эхний шилэн хоргонд болвол 6 7 8 9 гэсэн цифр орохгүй. За, тэг 1 2 3 4 5 гэсэн цифрүүд эхний шилэн хоргонд орох нь байна шүү манайхаан. За, ингээд одоо шилэн хоргондоо бөмбөлгнүүдээ байршуулъя. За, эхний шилэн хоргонд орох тэг 1, за 2 3 4, за 5. За, ингэснээр тэгээс 5 хүртэл цифр шилэн хоргонд ороод 6 7 8 9 бол энд үлдэж байгаа. За, ингээд эхний шилэн хоргыг түгжлээ. За, ингээд хамтдаа бөмбөлгөний машинаа ажиллуулж. Хүй. За. Хамтдаа эхний одоо бөмбөлгөний машинаа ажиллуулж эхний аздангаа тодруулъя. За, үнэгүй сугалаанд идэвхтэй оролцсон хүмүүс дундаас бол за эхний бөмбөлөг маань 3. За, эхний бөмбөлөг маань 3 гэж гарч ирж байна манайхаан. Эхний бөмбөлөг маань 3 гэж гарч ирсэн. За, 3 гэж гарч ирсний дараагийн шилэн хоргонд тэгээс 9 хүртэлх цифрүүд бүгд орох нь ээ. За, энэ 50 секундын дотор ажилладаг учраас хурдан хийнэ. Тэг 1 2. 3 4 5 6 7 8 9. За 9 6 2 маань бол доороо зураастай, 6 бол гэдсэн доороо зураастай, 9 өөрөө цацал доороо ингээд зураастай байгаа, тийм ээ. Энэнгээрээ ялгаатай байгаа. За ингээд хоёр дахь шилэн хоргонд тэгээс 9 хүртэл цифрүүд орсон. За ингээд хоёр дахь шилэн хорго маань 50 секундын дотор өөрөө автоматар ажилладаг байгаа. Тэгэхээр одоо өнөөдөр бол үнэгүй сугалааны маань эхний азт нь тодорох гэж байна. Хамгийн эхний цифр ямар ч байсан 3 гэдээ гараад ирсэн. Хөба. За дараагийн цифр 9. За 9 бол ингээд одоо цацал доороо зураастай байгаа шүү манайхан, тийм ээ. За 9 гэж гарч ирсэн. За 39. За 3 дахь шилэн хоргонд бол бүх цифр орох нь ээ. За 3 дахь шилэн хоргонд тэгээс 9 хүртэлх бүх цифр орно. За тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За 3 дахь шилэн хоргонд тэгээс 9 хүртэлх бүх цифр орсон. За ингээд шилэн хорго маань автоматар ажиллана. За тэгээд эхний хоёр цифр бол 3 9 буюу 39 гэж гарч ирсэн байна. Азийн дугаар. За 39-үүд байвал гоё лайк дараарай. 39-оор эхэлсэн одоо хүмүүс байх юм бол 3 9-оор эхэлж байгаа хүмүүс байх юм бол гоё лайк даръя. За зэвэгээ гэсэн байна. За 3 дахь шилэн хоргоны бөмбөлөг шүба 4. За 3 дахь шилэн хоргоны бөмбөлөг 4 гэж гарч ирсэн. Ингэснээр 394 болж байна, тийм ээ. 394. 394. Дараагийн шилэн хоргонд тэгээс 9 хүртэлх цифр бүгд орох нь байна. За дөрөв дахь шилэн хоргонд тэгээс 9 хүртэлх цифр бүгд орно. За тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За ингээд дөрөв дахь шилэн хоргонд тэгээс 9 хүртэлх бүх цифр маань байршлаа. За 394. За 394-үүд байна уу манайхаа? Сүүлийн тоо нь юу вэ? Гоё коммент бичээрэй манайхаа. За гоё коммент бичээрэй, лайк дараарай. Аз дуудаарай манайхан, аз дуудаарай. Баруун гараас чанга атгаарай. Хоёр гараа хооронд нь үрээрэй. Тийм ээ, аз дуудъя цөмөрөө. За. Шүба тэг гэж гарч ирлээ. Тэг. За, эхний маань азтан 39 40. 39 40. За 39 40. 85 85 07 гэдэг утасны дугаартай 85 85 07. За азийн дугаар нь 39 40. За энэ хүн бол одоо үнэгүй сугалаанд нэг ширхэг ирэхээр үнэхээр аз яндаатай байгаад азтан боллоо. Халуун баяр хүргэе. За утасны дугаар 8585 07. За сүүлийн одоо орныг болвол нууцладаг байгаа. Яагаад гэхээр утасны дугаар дээр хувь хүний мэдээлэл, магадгүй одоо ямар нэгэн аппликейшн руу нэвтэрж ордог мэдээлэл гээд бүх зүйл хадгалаатай байдаг учраас утасны дугаарын сүүлийн хоёр оронд бол нууцладаг байгаа шүү. Энэ бол бас тухайн одоо хүнд маань аюулгүй байдлыг нь бол бид бүхэн хангаж ажиллах хэрэгтэй. За ингээд за 85 85 07. За одоо би залгана. За над руу одоо сүүлийн хоёр оронгийн нөхөр би залгана. За манайхан хараад аваарай. 85 85 07. За 39 40 гэдэг одоо азийн дугаартай. За би 3 удаа залгана, хэрвээ утас нь холбогдох боломжгүй ч юм уу. За 3 удаа залгана, утас нь холбогдох боломжгүй эсвэл утсаа 3 удаа залгахад авахгүй байх юм бол шууд cancel дээд дахиад азтан тодруулна гэсэн үг. За ингээд 85 85 07 руу залгалаа. За азаа үзээд гоё. Ёндоороод тийм ээ. Live аа үзээд байж байгаа болов уу гэж би их гулдаж байна. Байн сайн байна уу? Сайн сайн байна уу? Сайн, сайхан хаваржиж гин үү та? Сайхан сайхан хаварж Сайхан хаваржиж байна. За, та сугалаа авсан уу? Авсан. Хаанаас авсан бэ? Ямар сугалаа билээ? Чи ямар газраас сугалаа авсан юм бол? Гранд гэж тэрнээс. Аа тий, Гранд сугалаанаас холбогдож байна. Та үнэгүй сугалаа авсан юм байна шүү дээ, тийм ээ? За, үнэгүй сугалааныхаа нэг сугалааны эрхээр та өнөөдөр азтан болоод 500 мянган төгрөгийн азтан боллоо. Баяр хүргэе. Оо, баярлалаа. За. За, хоёулаа танилцъя. Нэр алдар хэн бэ? Учрал. Учрал. За, Учрал маань Улаанбаатар хотод байна уу? Хөдөө орон нутагт байна уу? Улаанбаатар. Улаанбаатар хотод байна уу? За, сурдаг уу, оюутан уу, ажил төлмөр хийж буй уу? Оюутан. За, ямар гоё юм бэ? За, мэдээж одоо та нэг сугалааныхаа ирэхээр үнэхээр аз ёндоотой байгаад 500 мянган төгрөгийн азтан боллоо. Манай Grand Systems-ийн одоо сугалааны мэдээллийг та өмнө хаанаас авсан бэ? Аа, Facebook хуудасаар нь, тэгээд өмнөх сугалаануудад нь оролцож ирсэн. Өмнөх сугалаануудад оролцож ирсэн үү, тийм ээ? Ааха. За, ямар сугалаанд оролцож байв? Нөгөө машины сугалаан, тэгээд өөр бусад сугалаан. За, машины сугалаанд оролцож ирсэн, бусад сугалаанд бас оролцож ирсэн. За, тэгээд одоо мэдээж тэр гоё одоо аз гэдэг зүйл бол таныг үргэлж одоо хажуудад нь байдаг, дагаж байдаг гэдэг зүйлийг мэдрүүлж ингээд 500 мянган төгрөгийн одоо азтан боллоо. Хамгийн гол нь үнэгүй сугалаанаас азтан болно гэдэг бол бүр одоо азын азын аз юм аа. Баярлалаа таны анхаарланд. За, маш их баярлалаа. Тэгээд манай хамт олон тань руу одоо лайвын дараа холбогдоод бас мэдээллийг хүргэх болно. Тэгээд танд аз жаргал хүсье. Аа, баярлалаа. За, маш их баярлалаа. За, ингээд азтан маань бол одоо оюутан Учрал гээд хүүхэд байна, эмэгтэй байна, тийм ээ. Мэдээж үнэгүй сугалаанд оролцсон, мөн одоо бас манай Grand Systems-ийн зарлагддаг, явагддаг идэвхтэй сугалаануудад бол байнга оролцдог ийм хүн байж таарлаа. За, 39 40 гэдэг одоо азын дугаартай, за, утасны дугаар нь 85 85 07 гэсэн утасны дугаартай ийм одоо манай хамтрагч, тийм ээ, бидний зорилго нэгт нэг эрхэм хүн маань бол азтан боллоо. Халуун баяр хүргэе. За, бүгдээрээ гоё азтандаа гоё одоо урам хайрлаарай, аз хүсээрэй. Оюутан хүн одоо азтан боллоо. Энэ бол мэдээж бас оюутнуудын маань бол одоо сурч хөдөлмөрлөх, улс эх орныхоо хөгжил зэсгэлд хувь нэмрээ оруулах энэ боломжид нь бол маш том хөрөнгө оруулалт орж байгаа болов уу гэж би бодож байна. Мэдээж хавар цаг болж байна. Магадгүй төгсөж байгаа бол тийм ээ, одоо хонхны баярынхаа гоё нэг дээлний урьдчилсан захиалгыг ч гэсэн өгчих ч юм уу тий. Магадгүй хичээл сургуульдаа кредитийнхаа мөнгөн дээр нэмэрлэх ч юм уу. Ийм гоё боломж бол олдож байгаа байх гэж би бодож байна. Тэгээд бидэнтэй хамт байдагт баярлалаа. Гоё лайк дарж, зүрх дарж байгаа, тийм ээ. Та бүхэндээ маш их баярлалаа. Үнэгүй сугалаанаас яаж сугалаа авдаг юм бэ гэж. За, Нарантуул эгч маань Grand Lotto CGMN гэсэн вебсайт руу ороод, Grand Lotto CGMN гэсэн вебсайт руу ороод үнэгүй сугалааны одоо мэдээлэл байгаа. Тийшээ ороод та нэг сугалааны эрхийг бол авах боломжтой. Нэг хүн нэг л сугалааны эрхээр оролцож байгаа. За, бусад одоо хонжууруудыг бас та тэрхүү Grand Lotto CGMN гэсэн вебсайтаас бас ингээд авах боломжтой шүү гэдгийг танд хэлье. За, дараагийнхаа азтан цөмөөрөө тодруулъя. За, бөмбөлгөнүүдээ харуулсан зөв байх, тийм ээ. За, дараагийн маань азтан мөн адилхан одоо нөгөө нэг тэгээс 4 хүртэл бол 981 одоо сугалаа. За, 5 5 5 гэсэн одоо цифрээр эхэлсэн 95 сугалаа бол энд харагдаж байгаа шүү дээ, тийм ээ. 6 7 8 9 бол эхний одоо бөмбөлгөний машинд бол орохгүй. За, тэгээс 5 хүртэлх цифрүүд бол эхний бөмбөлгөний машинд бол байршаад, за ингээд азтан маань тодрох ёстой. За, энийг харуулчихъя тий. За, бүх бөмбөлгөнүүдээ бол одоо шилэн хоргоноос нь бид бүхэн гаргаж ирээд, за яг адилхан одоо тэг 1 2 3 4 5 6 7 8 9 гэд байрлуулсан эхний шилэн хоргоны бөмбөлөг. За, хоёр дахь шилэн хоргоны бөмбөлөг тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За. За, гурав дахь шилэн хоргоны бөмбөлөг тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За. За, мөн дөрөв дахь шилэн хоргоны бөмбөлөг тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, 6 9 2 юугаар ялгаатай? 6 гэдсэн доороо 9 цазал доороо зураастай байгаа шүү. Сайн хараад аваарай. За, ингээд дараагийнхаа хоёр дахь азтан тодруулцгаая хамтдаа. За, эхний шилэн хоргонд бөмбөлгөө байршуулъя. Эхний шилэн хоргонд бол тэгээс 5 хүртэл цифр орно. 6 7 8 9 бол орохгүй. За, тэг орлоо. 1 2 3 4 5. За, ингэснээр 6 7 8 9 бол энд үлдээд, за тэгээс 5 хүртэлх цифрүүд дундаас азтан маань эхний одоо азтны маань цифр гарч ирэх нэ. За, ингээд аз хүсье, ёндоо хүсье манайхаан. За. Чуба. За, эхний орон 4. Эхний орон 4. Эхний орон 4 гэж гарч ирсэн шүү манайхаан. За, эхний орон 4 гэж гарч ирсэн. За, 4 гэж гарч ирснээр хоёр дахь шилэн хоргонд тэгээс 9 хүртэлх. Бүх цифрүүд маань байрших нь ээ. За гяс хийчээ. Тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За ингээ хоёр дахь шилэн оргоно. Тэгээс 9 хүртэлх бүх цифр орсон, түгжсэн. За. За ингээд аз хүсье. За хоёр дахь азтны маань эхний одоо азын дугаарын нь эхний орон бол 4. 4 гэж гарч байсан. За хоёр дахь орон нь хэд гэж гарч ирэх нь вэ? За эд мөнгөний хонжил сугалаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтөй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй Grand Systems. За найзуудаа, хоёр дахь орон маань 9 гэж гарч ирж байна, тийм ээ. За 9 бол одоо цацал доороо зураастай байгаа. За эхний хоёр орон 49 49. За 49 гэж гарч ирснээр гурав дахь шилэн хоргонд бол за тэгээс 9 хүртэлх бүх цифр маань байрших нь ээ. За тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За та бүхэн маань сугалаа худалдаж авъя гэх юм бол за Grand Lotto цэг мн гэсэн вебсайт руу ороод хонжууруудын мэдээллийг хараад тохирох одоо сугалаанд оролцох боломжтой. Хоёр өрөө байр, Land 300 автомашин, мөн дээрэс нь 1000 төгрөгийн Lexus IS 300 автомашин бас таныг хүлээж байгаа шүү. За гурав дахь шилэн хоргон маань ажиллаж эхэллээ. За найзуудаа гоё аз хүсээрээ, ёндоо хүсээрээ. 49-оор эхэлсэн хүмүүс байвал гоё лайк дараарай. За гурав дахь шилэн хоргоны бөмбөлөг 1. За гурав дахь шилэн хоргоны маань бөмбөлөг 1 гэж гарч ирсэн. 491. За 491. За 491 гэснээр дөрөв дахь шилэн хоргонд за тэгээс 9 хүртэлх бүх цифр байрших нь ээ. За тэг орлоо. 1 орлоо. 2 3 4 5 6 7 8 9. За ингэснээр дөрөв дахь шилэн хоргонд тэгээс 9 хүртэлх бүх цифр орсон 491. За 491-үүд байвал гоё. Одоо сүүлийн оронг таагаад коммент бичээ манайхаа, бичээрэй манайхаа. За хэд байх вэ? 6 байх уу? 5 байх уу? 4 байх уу? 3 байх уу? 2 байх уу? 1 байх уу? 7 8 9 аль нэг нь байх уу, тийм ээ? За. За зэвэх болтугай гэсэн байна. Чуба 8 гэд гараад ирсэн шүү. За 49 18 49 18 49 18 гэж гарч ирж байна. Ямар гоё юм бэ? За ингээд энд бас харагдаж байгаа доор нь бол одоо томруулагч линзтэй 49 18. За эндээс харъя. За азтны маань утасны дугаар 98 94 54 49 18 гэсэн одоо азын дугаартай 98 94 54. За сүүлийн хоёр хоронг бол нууцладаг. За 8 гэсэн байна даа. За Эрдэнэбаатар Баян далай гэд ах маань 5 гэж нэг бичээд араас нь 8 гэд бичсэн байх юм. За 8 гэдэг нь таарж байна. Та таач уу эсвэл үнэхээр 8 танд байв уу, тийм ээ? За мэдээж одоо утасны дугаар руу залгана. За 3 удаа залгаад хэрвээ утсаа авахгүй байх юм бол cancel дээд. За тэгээд дараагийнхаа азтныг тодруулдаг байгаа. За 98 94 54 98 94 54. За арийнхан сүүлийн хоёр орон хийлээ. За ингээд залгалаа. За залгасан. Таасима КК гэж штэ Эрдэнэбаатар Баяндалай гэдэг 8 гэд явсан чинь таасан байна. За бас тааж ийн гэдэг чинь байна уу? Байна, сайн байна уу та? Байна уу? Байна уу? Байна, сайн байна уу та? Сайн байна. Сайн. За сайхан хаваржиж гин үү? За би Гранд Лото гэд сугалааны газраас ярьж байна. Гранд сугалаанаас. За сугалаа авсан уу та? Танай эхнэр авсан уу та? За эхнэр нь ойрхон байна уу? Та ах хаанаас холбогдож байна? Хөдөө орон нутаг уу? Хөдөө орон нутаг. За аль аймагаас холбогдож байна? Хэнтий аймагаас. За. За тэгэхээр та манай Grand Systems-ээс одоо үнэгүй сугалаа авах, тийм ээ? Одоо сугалаа нэг сугалаа үнэгүй худалдаж аваад өнөөдөр 500 мянган төгрөгийн азтан болж байна ахаа. За тэгээ халуун баяр хүргэе. Эхнэр нь ойрхон байна уу? За тэгээ хэлээд гэж ахаа. Та өөрөө бол сугалаа аваагүй юм байна, тийм үү? За эхнэр маань авсан байх аа гэж байна. Гранд лото гэсэн үү? Тий, Гранд лото цэг юм байна. Гранд сугалаа гэж та нэг асуугаад та. За тэгээ энэ эхнэр Эхнэр нь ойрхон байгаа мó? Ойрхон хол яваа. Хол яваа мó? Эхнэрийнх нь утас хэдий? 80 35. За, эхнэр рүү залгаж үздэг юм үү? За, эхнэр нь бол хол явж байгаа юм байна, тийм үү? Тэрнтэй яваа хаа өөр дугаартай. За 80 35 байна уу? Байна. 80 35 08 15. 08 15. За ингээд эхнэрийнх нь дугаарыг ямар ч байсан тэмдэглээд авчий. Тэгж байгаа залгаж байгаад ярья, тийм ээ. 80 35 08 15. За ямар ч байсан эхнэртэй нь яриад яхаа. За эхнэр лүү залгаж үзье, тийм ээ. Ах бол өөрөө аваагүй гэж байна. За 80 35 05 15. За эхнэр лүү залгаадах. Ах бол мэдэхгүй байна. Тийм болохоор бас мэдж байгаа хүн рүү залгаад мэдээллийг гоё хүргэсэн дээр байх л даа. За дугаарын ил байлгаач гэж дугаарын ил байлгахаар хувь хүний нууцлал байдаг. Магадгүй банкны мэдээлэл бүхэн байж явах юм билүү, тийм ээ. Тийм болохоор аюулгүй байдлын үүднээс бид нар бол ил байлгадаггүй. За саяны одоо ахаас бол эхнэрийнх нь дугаарыг live дээрээ шууд аваад залгачихлаа. За яг азтан болсон гоё сэтгэгдлийг нь гоё та бидтэйгээ хуваалцъя, тийм ээ. Бас ингэж явдаг шүү, үнэн шударга явдаг шүү гэдэг зүйлийг харуулах гал би шууд авчихлаа шүү. 80 35 05 15 гэсэн байх аа, тий. За утсаа авахгүй байгадаг. Ах маань бол авсан, эхнэр маань авсан байх аа л гэж тэгж шүү. За эхнэр нь утсаа авахгүй байна. За дахиад нэг залгая, тийм ээ. 80 35 05 15. Ямар ч байсан манай Grand Systems бол бүртгүүлсэн дугаар нь бол 98 94 54 гэсэн утасны дугаар магадгүй нөхрийнхөө одоо дугаарыг бүртгүүлсэн байх. Нөхөр нь бол утсаа авсан. Тэгэхээр мэдээж энэ хүнийг бол азтангаар нь тодруулах нь ойлгомжтой. Яг хөө эхнэртэй нь залгаад яриад мэдээллийг хүргэчихье гэсэн чинь бас утсаа авахгүй байгаад байна. Буцаагаад болохгүй бол ах руугаа залгая даа. За нэг залгаад үзье, тийм ээ. За тэгээд 0815 шүү bro гэж штэ. 0815 гэсэн юм уу? Би сая тэгвэл буруу залгаад байгаа юм шүү. За больё шууд зүгээр их нөхөр лүү залгаад тэгээд гоё хэлчихье дөө. Та эхнэртээ сайхан дамжуулаад хэлээрэй. Азтан боллоо гэдгийг хэлчихье. 98 94 54. Байна уу? За ахаа эхнэр лүү залгасан утсаа авахгүй байх шиг байна. Би бас буруу залгасан байж магадгүй юм шиг байна. Ямар ч та одоо үнэгүй сугалаа худалдаж аваад танай гэр бүл 500 мянган төгрөгийн азтан боллоо. Халуун баяр хүргэе ахаа. За баярлалаа. За тэгээд За тий би танд мэдээллийг өгчээ. Тэгээд эхнэрээ та бид нар руу холбогдуулаарай. Бид нар бас live ын дараа ч юм уу холбогдъё, тийм ээ. За тэгээ. За тэгээд тань руу одоо манай арын албаныхан бас холбогдоод мэдээллүүдийг өгөх байх аа. Тэгээд танд бас аз хүсье, аз жаргал хүсье. Манай Grand Systems-тэй гоё холбоотой ойрхон байгаад өөр өөр одоо сугалаануудад оролцоорой ахаа. За. За тэгээд гал морь жилийн босгон дээр 500 мянган төгрөгийн азтан үнэгүй сугалаа аваад боллоо. Баяр хүргэе. Ахын алдар нэр хэн билээ? Ахын алдар нэр хэн бэ? Мөнгөн багна. Мөнгөн багна. За. За ингээд танай гэр бүлд сайн сайхныг хүсье ахаа. За баярлалаа. За баярлалаа. За тасалчихъя. За ингээд ямар ч байсан Хэнтий аймгийн харьяатай Мөнгөн багна гэдэг ах маань бол өөрөө мэдэхгүй байна. Гэхдээ эхнэр нь бол сугалаа худалдаж авсан юм шиг байна. 49 18 гэсэн одоо азын дугаартай 98 94 54 гэсэн одоо утасны дугаартай. За сүүлийн хоёр оронгийг нь бол та бүхэндээ зарлахгүй нууцлана. За ингээд энэ хүн бол одоо азтан боллоо. Үнэгүй сугалаа худалдаж аваад за мэдээж манай дараагийн одоо сар шинийн бэлэг болох үнэгүй сугалаа маань бас зарлагдсан байгаа шүү манайхаа. Тийм болохоор сугалаагаа худалдаж аваарай. За Land 300 автомашин 30 сая төгрөг. За, байртай Монгол гээд хоёр өрөө байранд та бүхэн маань нийтдээ нэг сугалааны үнэ 30 мянган төгрөгөөр тус бүрд нь одоо сугалаа худалдаж авах боломжтой болвол, за, нэг одоо мянган төгрөгөөр 1 сая төгрөг Lexus IS 300, iPhone 17 Pro тас одоо энэ гуравт оролцохыг хүсвэл 1000 төгрөгөөр та сугалаа аваад оролцох боломжтой. За, мөн одоо хүн бүр азийн сугалаа үнэгүй гээд тийм ээ. За, ингээ 3 хувьтай болцсон байна. Үнэгүй сугалаанаас та нэг хүн нэг л сугалааны эрхээр оролцох боломжтой. Ингээд манай эд мөнгөний онцлог сугалаа явуулах сангийн яамны тусгай зөвшөөрөлтөй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй буух эзэн буцах хаягтай Grand Systems-ийн за үнэгүй азтангаа одоо мялаах, үнэгүй сугалааны азтангаа мялаах ээлжит лайв маань энэ хүрэж байна. Тэгээд өдөр одоо 15 цагаас өнөө 15 цаг 30 минутаас та бүхэнтэйгээ эргэж лайваараа уулзаад, за топ фэнээ тодруулаад, хамгийн гоё коммент бичдэг нэг хүнийг тодруулаад, хамгийн их шеэр хийдэг нэг хүнийг тодруулаад, тус бүрд нь бас гоё бэлэг бэлгийн дээр бэлэн мөнгөөр мялаая. Ингээд дараагийнхаа лайваар уулзтал түр баяртай танд аз хүсье.